Адгийн зарга 10 хоног гэдэг ээ. За тэгсэн чинь домогт Холливуудын жүжигчин Кевин Спейси 10 жил шахам шүүх дуудагдсан хэвээр байна. За Кевин Спейсигийн уналт бол орчин зүгийн хамгийн аимшигтай уналт. Нэр хугарахаар яс хугар гэдгийн тод жишээ байхаа. Өдгөө 66 настай жүжигчин захилж явсан. Цагтаа олстой амар байлаа шүү дээ. 2 ч Оскарын эзэн санаж байна. Гэтэ юу янаас илүү Кевин Спейсиг Netflix-ийг бүтээлсэн эрхэм гэж үздэг юм бэлээ. За Netflix-ийн House of Cards гэдэг кино орчин цагийн Netflix-ийг бүтээсэн гэж үздэг. Netflix өмнө бол зүгээр л кино прокатладаг компани байсан. Харин Kevin Spacey-гийн House of Cards-ыг амжилттай бүтээснээр өдгөө хамгийн том кино бүтээгч компаниудын нэг болоод байгаа. За та бүхний мэдэх Squid Game, Marco Polo, Shogun зэрэг кинонууд магадгүй Spacey-гүйгээр бүтэхгүй байсан байж магадгүй. 2017 онд Kevin Spacey-г нэгэн жүжигчин залуу хаа байсан 1980 онд 14 настай байхад нь Бэлгийн дарамт учруулсан гэж мэдэгдснээр түүний уналт эхэлсэн байдаг. За ядаж байхад энэ үед сошиал шүүхийн тавцсан хатуу байж MeToo хөдөлгөөний давалгаатай бас яг таарсан. За энэхүү кино компаниуд ердөө хормын төдий түүнтэй гэрээ контрактад цуцлаад түүнд кинон тоглох санал ирэхэ болсон. За үүнээс хойш Kevin Spacey шүүх хуралд дуудагддаг ажилтаа болсон гэж хэлж болно. Хэрэгүүд нь ууг нь хэрэгсгүй болсон ч түүний байдал ерөөсөө сайжрахгүй байна. За тэрээр байр савиа зарсан буудлуудаар хоног төөрүүлж яваа гэж яриад байгаа. За энэ удаа Google Trend-ээр бас нэг шүүх хурлын асуудлаар зочилсан байна. House of Cards киноны гол дүрийг Kevin Spacey гаргасан Frank Underwood. За Frank Underwood-гүйгээр House of Cards киног төсөөлөх боломжгүй. Гэтэл Kevin Spacey хэрэг түүхт орооцолдоод гэрээгээ цуцласнаас болоод маш их хэмжээний алдагдал Major Rights Capital компани хүлээсэн байдаг юм байна. За ууг нь бол Major Rights Capital даатгалын гэрээтэйсэн. Гэвч даатгалын компани мөнгөө авах үхэхгүй гонжроод байгаа тул Major Rights Capital даатгалын компани 100 сая долларыг нэхэмжилж шүүхэд удаад байгаа юм. Харин энэ шүүх хурал дээр Kevin Spacey энэ удаа яллагдагчаар биш гэрчээр оролцох юм байна. Гэсэн хэдий ч Kevin Spacey-гийн хэрэг дахин сөхөгдөж Америкийн нэгдсэн улсад Kevin Spacey гэдэг хальт 20,000 хайлтгаар Google Trend-ийг тэргүүлээд байна.